За, сургууль зүгээр хавар болоод битүү хайр дурлал синдром нөлөөлсөн улсууд байна даа. За, манай сургуулийн баялаг зодооны аварга. За. Чи нэрээ ёстой. Хүн зодохын төлөө төрсөн хүн юм аа нэрээ. Чи нэрээ муухай инээх юм аа нэрээ. Яасан? Аа? Чамайг зодох уу? Шууд унтж байгаа шүү нэрээ. Бас их залтай унтаад байгаа юм уу? Унтаал байгаа. Сэг. За, юу вэ? За, юм уу? За, чи нэр их сонин юм аа. Энэ их муухай бас. Өчигдөр чи нөгөө ангид Болдоотой зодолдуулаад чургасаар хагаад зодолдуулж байгаа. Тэнгүүтээ элбэнэ элбэнэ гэдээс чи эргээ харсан чи байхгүй алга болчихсон. Хаачсан. Унтчих унтчих. Чи гудамд унтаад байгаарай. Үгүй, хавар болохоор ядраад хаа тарлцсан газараа дуг хийчих юм биш үү? Энд тэнд л амирлаад явах юм биш үү хөш. Их зайлтай яг хэрэгцээ газар болгоод шууд унтаж байгаа байхгүй юу? Одоо дээрүүд хэрвээ дайн байлны болохоор нэг тиймэрхүү улсууд байдаг гэсэн нэг хоёр талаас хүмүүсийг хөргөө дайраад ураа байлны тэмцэлтэй гээд дайн болоод хойд олдоо окопд ороод унтаад өгдөг. Нэг тийм л хүн байх байсан. Одоо ядраад байвал унтаал өгнө шүү дээ. Хөш, тэр яг уу. Манай чи оюутнууд пялота пялота гэдэг юм. Ямар утаа? Юу гэж байгаа юм бол пялота. Пялота гэдэг юм. Юу гэсэн үг юм? Мэдэхгүй. Пялота. Тэгээ аав ээж нөгөө бялтааны үйлдвэртэй болохоор тэгээд байгаа юм болов уу? За, тэр бялта мялта хамаагүй байх. Юу гэсэн үг юм? Пялота гэдэг чинь пялдаг утаа л гэсэн хувьцаал үг байгаа болоо да. Аа, наа наа. Түмэн халдсан толгойтой сахалтаад өгөх гэсэн. Очоод үдээ Тэр чи. чамаагүй. Тий, намайг тэр Яхаар миний найзыг пялдагаар нааш ороод ир утаа. Нааш танд орё. Утаа нааш. нааш очиж байгаа, очиж байгаа, очиж байгаа. Яа! Утаа! Нааш утаа! Утаа! Нааш ирлээ. За, айгаа. Наа наа зүгээр одоохон заяа. Би найзтайгаа хамт. Оо за амарлаа. Өө амарчлаа. Өө амарчлаа л да. Аваач. Тэрээч. Ямар гоё, ямар гоё, юу болсон? Чи унтаад тахта яах юм бөө? Өө ядраад унтаад өгөх юм биш үү? Муухай. Өө манай захирал агаа ярьж байна. Байна аа, байна аа. Ага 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 ага. За ага. Тэгээ ага баяртай ага за. Үгүй чи 30 үг ярих нь 28 нь агаа гэдэг үг орлоо. Би зүгээр ахаа гэж хэлж болдгоо юм уу? Ага. Ага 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 ямар муухай. Агаа залгаад байгаа чи би агаа л гэж ярихгүй өөр. Зүгээр л ахаа л гээл дээ агаа ага амарлуугаа хийгээд. Тэр яах вэ өшөө? Танай отгоо нүрээ ямар муухай будаж байна. Миний үргэлж байгаа охин уу? Тэ? Харин тийм арай л зузаан будах юм отгоо ус. Настай хүн шиг муухай будах юм аа. Би одоо хэлж чадахгүй. Би анх охидод хэлсэн байхгүй юу? Би нөгөө ангийн отгоотой үерхэж байгаа гэсэн чинь аа шавар отгоотой юу гэдээ. Аа? Би одоо гайхаад байсан. Бас нэг аав маав нэг баарны үйлдвэртэй юм болоо гэсэн юм бодож ирсэн чинь шал өөр утгатай юм байсан байлээ шүү. Тэгээд өчигдөр төстэй отгоо уйл ятсан. Уйлахаар би бас үерхэж байгаа юм чигээд бас нэг аргадаг санаатай нулимсээ арчихгүй юу? Тэгсэн чинь отгоо загнуулаад баларсан. Яаж байгаа юм? Нулимсээ арчсан чинь тэр чигт хөмсгийг арилгаж хаяад. Аа байхгүй цаашаагаа балартаа бүр сайн арчсан чинь сормуусаа салгаж хаяад. Давхрааг нь унгаагаад байсан бүр баларсан юм болсон шүү. Цаанаас нь ямар хүн гарч ирж Тэгсэн чинь цаанаас нь юу харагдаж үзэхтэйг хүн гарч ирж илээ. Айгүй эвгүй хүн гарч ирж илээ. Ердөө хараагүй хүн байна. Настай хүн байна уу? Нэг л эвгүй ерөөс танихгүй юм байлээ. Би тэгвэл цаадахтай чи наадахтай нь үерхэж ил. Аа цаадах нь бол чамд бол бараг л болохгүй. Отгоо хэлээрээ гэсэн газрын зураг шиг л юм байж. Аймаар нүрээ будах юм аа. Тийм үү. Одоо тэгээ хаашаа нэг нуруун дээр нь одоо би хүмүүст анхааруулад анхаар будагтай гэж бичиг наад юм уу яа. Бараг шулуухан шүү. Аа яг сандал дээр будагтай сандал гэж бичиг байдаг үстэй тэр шиг ээ. Өө тэр яах вэ? Хов болохгүй. Юу? Өчигдөр та Болдоотой зодолдсон шүү дээ чи. Тийм. Тэгсэн чи танай отгоо чи Болдоогийн балин шиг зал зогсоод ах юм. Хов болохгүй, хов болохгүй. Энэ юу шүү. Отгоотой дараа уулзсан. Гэхдээ чи их муухай юм аа. Хов болохгүй, хов болохгүй гэж ховдоод явах юм. Энэ хүүхэндээ шүү, энэ хүүхэндээ гээд энүүгээр тэрүүгээр яриад явах юм. Энэ хүүхэндээ шүү. Шор муухай гомч. Хөөе. Манай зээр шидэлтийн багш ирж шүү дээ. Аа. Мань багцаас хойш зээр шидэлтийн дугуйланд явж байгаа шүү дээ. Оо тийм үү? Одоо жоохон эрсүүд одоо алиа болон түнээ муудаа пял отоо яваад байгаа. Харин тийм ээ. Зээр Ой! Манай гамш, гамш. Гамш. За сайн уу? Сайхан сайхан. Сайн сайхан юу дээ? Өгөө багш. Чи одоо хайш юм. Яасан? Наад Гамбаа багшаа гэдэг үгээ тод хэлж ийл. Наад чи хүн хальт сонсохоор гахаа хөгшөө гэж сонсохоор. За юу? Үгүй миний аппарат жоохон гажигтай байгаа уучлаарай гахаа биш үү? Тий? Энэ хүмүүс гайхаад байна. Танай шавь нар чи одоо хааш юм бэ? Чамайг ингэж гахаа хөгшөө гэдэг ах юм. Үгүй миний хэл гажигтай байгаа уучлаарай гахаа биш үү? Йоо. Ёстой нэг хэцүү юм аа. За тэр яах вэ? Зээр лекцэд явж байгаа бол явсан шиг яв аа. За багш. Битгий таслаад бай мэдүү. Тэрнээс гадна лекцэд явж байгаа төлбөрөө төл. Тэгээ тэгээ гахаа биш үү? Энэ. Багш нь сүүлийн үед мөнгө төгрөг их хэрэгтэй байна. За тий. Давхар бас нэг өөр ажил хийж байгаа. За тэр яг уу. Зээрзэгийнхээ дасгалыг мартаагүй. Юу гэж мартах вэ? Энд ч зээрзэгээ барьлаа, цаашаа эргэлээ. 1 2 3 шидлээ. Эндээ барьлаа, эргэлээ. 1 2 3 шидлээ. Хойноос тараад орилоо. Аа! Аа! За ёстой баярлалаа. За. За гоё юм байна хаа биш үү? Энэ бас ядаргаатай юм чи. Яасан багш? Чи зүгээр байж байхаар бас зээрзэгийн секцэд явъя дөө. Оо за Гамбаа багшаа. Их сайн. Энэ шигээ тод хэлээч. Баяртай хаа биш үү? Ингэж үе доромжилж явах хэрэгтэй байхгүй. Лалзан наадах чи өнгөрөө. Зээрзэгийн юугаар толгой гэж ахлан махлан гэх. Бүрэгдэх. Тэр яг нөгөө сургуулийн баяа яг сүрлэн багш тий. Дахиад сургуулийн нэг ээлж балаад ирж байсан байгаа юм. Ва өөрөө сүрлэн багш аймаар царай муутай ши мэднэ үстэй. Тэгээ охидуудыг одоо хаашаа өөрөөсөө царай муутай харагдуулах гэдэг юм уу яадаг. Нэг сонь сонь тэмцээн зохион байгуулах юм. Ноднин яа хэн хамгийн бүдүүн болох вэ гэдэг нэг тэмцээн зохион Тэгсэн. Тэгээ шагналын сан өндөр болохоор охидууд аймаар орох юм байна. Тэгсэн чинь саяхан сургуулийн охидуудын дунд хэн хамгийн майг хөлтэй вэ гэдэг тэмцээн зарласан байх юм. Сургуулиар дүүрэн нэг дугуй хөлөрсөн охидууд л юм. Үгүй тэгэж өөрөө гоё харагдах гэдэг байхгүй тэдний дундаас аймаар зэвүү охин шин нэрээ. Тэр охин хэдийн ороо гэсэн. Аа! Сайн уу хайраа? Яасан бэ? Яаж яваад байгаа юм бэ? Орцсон юм чи штэ. Үгүй би шилдэг тавтан багтсан арай гоё юм зү. Юу шилдэг тав бэ? Наад чинь хэдэд дуусах юм? Дараа жилийн өдөр гэсэн. Юу юм би жижигээр юм дугуй хөлтэй хүүхэн дагуулаа. Сургуулиар ингэж яваа. Би хараа би гадагшаа явахаар шүү дээ. Яах юм бэ? Болио чи тэгшгүй хөлтэй би яар өөрөөр нь байлаа. За боллоо. Харин тийм гоё. Хайраа би чамайг өдөр шөнөгүй санаад байна. Уулзахаараа л дотор өдөр шөнөгүй санаад байна гэдэг юм. Өглөө оройдоо хэнийг санаад байна. Бас нэг өглөө орой гэдэг цаг хугацаа бас байгаа шүү. Аа, тий Батаа санадаг. Яахаараа манай найз санадаг юм байна. Санадаг юм аа. Йоо ямар гоё ямар юу болоод өгдөг вэ? Тийм аа. Дандаа энэ юм ярьж байгаа юм. Наа чи үгийн зүрхүү зам шүү дээ намайг. Хэрэгтэй газар ганга амьдралын шүү дээ манай бас. Баяр ингээд гарч ядаа батаа гэхгүй яа. Зүгээр үү. Зүгээр үү. Аймаар муухай худлаа тий. Хайраа чи ухаантай эмэгтэйд дуртай юу? Нэг бол царайлаг эмэгтэйд дуртай юу? Би биш үү ухаантай эмэгтэй, царайлаг эмэгтэй. Би хоёр дургүй байна. Би чамдаа дуртай. Юу гэсэн үг? Тэгэхээр чи би ухаангүй хогийн царайтай гэсэн үг үү? Аа гоё юм шээ. Чиний нулимс чи хүнтэй шүү дээ. Зүгээр уйлуулчих шагаа. Цаана байгаа хүний нагалаа. Ямар муухай эмэгтэй юм чи. Чи уйлах юм бол миний харин чиний нүүрэнд чи аймаар хүнтэй гоо юм шиг чинь маш хүнтэй нулимс урсгах гэдэг шүү дээ. Гол тэрнтэй байгаа байхгүй. Одоо чи уйллаа. Аймаар хүнтэй дөрөөд шууд тормосны бодог урсаа. Тэгээд доошогоо Кристиан Диорын нүүрний пудр урсгаад дахиж сэргээж болох гэж тоо мөнгө төгрөгийн зардал. Айгуу нулимс чи ингээд хүнтэй цамц дээр урсан доошоо богоод хүнтэй. А гутал бол бүх гутал авах гэсэн юм аа. Аа гоё юм шээ. Ямар муухай доош чинь. Аймаар хүнтэй нүүр байгаа байхгүй. За би уучлаа. Та юм мацаа сонслоо. Яасан? Сүрлмаа бандрын дуудыг тэмцээн зохиоцсон байх. Үгүй нэр тий. Дэлхийн хотуудын хэн сайн дуурайх вэ гэдэг тэмцээн явуулаад аль адилхан болсныг Америк руу Холливудын гудамжаар авч хүргэжлээ. Хүүгүүдийн дунд. Тий. Харин би орё л доо. Орчих минь ээ. Би ороод байна. PCY болчих. Би дөрүлнэ. Отгоо Отгоо чи шагааг оруулж болохгүй. Шагааг оруулах юм бол сүрлмаа далдчих шүү дээ. Бас тийм ч юм уу? Гişгөөш ганц хоёрын зам дээрээс зайлуулж. Яг Хайраа би бодсон. Чамайг тэр тэмцээнд оруулах би чамаас сална. Яг Зүгээр л салмаар санагдаад. Бас хэн чамд юу гэж хэлчихдэг? Бата. Оо ямар ямар. Шууд хамт зогсоод би үнийг бид ингэж хэллээ. Ямар муухай бэхэр нэг юм бэ. Хайраа аа үгүй нэ. Би очиж болох юм уу? Яг бэ чи хөвгүүдийн дунд байхгүй да. Үгүй болцгүй. Чи өчигдөр Болдоо өдөр зодолдоход Болдоогийн талд орсон балиач гэдэг байсан юм уу? Хэн тэгж байгаа? Бата тэгж билээ. Энэ ямар муухай юм бэ хараа. Уусаа ингэ яваа. За чи орж яах юм бэ? Хоёулаа харин хамтдаа сургууль орж чи намайг бэлтгэв. За тэгээ. Чи намайг аягүй би яг тийш баяд ажиллах болсон байхгүй юу? Ерөнхий ивээн тэтгэгч Пелегановын их сургууль. Мөрөөдлийн театр үзүүлж байна. Одон залгах нуган хөтөрлөө. Юу вэ? Энэ яагаад хар байдаг билээ?. Хаант минь шөнөөр мэндэлсэн бөлгөө. Би ямар өнгөтэй вэ? Хүн шиг л өнгөтэй байна. Эвлүүлэг байлгүй дээ. Эвлүүлэг байна уу? Тийм байна. Сошиал эвлүүлэг 9 дугаар сарын 29-ноос соёлын төв өргөний тайзнаа өдөр бүр. Байгаа юу? Гоё харагдах дэндүү хэцүү юм аа. Йоо, гоё харагдах нээрээ юу амархан байгаа, айгүй хэцүү штэ. Ааваа, хөгжим нь зогсчлоо штэ. Миний гайхалтай охин. Хөгжимгүй үед өөрийнхөө хоолойгоор бидний дуулж миний охин. За юу? Хөгжим зогсоод штэ. Зүгээрээ зүгээр. Миний охин бол дэндүү гайхалтай охин. Хэрвээ миний охин Mongolia Next Top Model орсон бол өөрийнхөө царайгаар, өвөрмөц царайгаараа шууд нэгдүгээр байранд орох байсан. Би нээрээ нэг дордъё ааваа. Өвөрмөц царай мөн. Аав. Гэхдээ би хөөрхөн биз дээ. Аа. Тэгэхдээ би хөөрхөн биз дээ. Миний охин өвөрмөц. Худлаа худлаа. Миний охин аавдаа хөөрхөн байлгүй яах юм бэ? Бусдад өвөрмөц болохоос биш. Аав, тэгэхдээ би танд хөөрхөн те? Хөөрхөн байл. Тоглосон миний охин. Аавдаа л хөөрхөн байвал яах юм? Угаасаа аав ямар ч хүүхэд аав ээждээ хөөрхөн байдаг гэж хэлээ. Тэгэхдээ аав, надаа яг мэдрэгдээд байна. Яг таныг намайг хөөрхөн гэсэн чинь энэ ард зогсож байгаа охидуудын нэг тийм атаархсан хар энерги намайг нөмрөөд байна. Хардаа энэ араас нэг тийм охидуудын нэг тийм атаархсан энерги мэдрэгдээд байна. Оо, Сүрэлмаагийн хөөрхөн мөрхөн өвөрмөц царай гэж ямар юм байдгийг худлаа аавынхаа мөнгөн дээр далаалсан юм энэ тэр гээд аав тийм энерги мэдрэгдэж шүү. Үгүй. Харин энэ урдаас ямар гоё энерги мэдрэгдэж байна. Ёстой гоё энергитэй хүмүүс байна. Баярлалаа та нартаа. Тэгээд намайг аймар хөөрхөн өхөөрдөөл. Яасан хөөрхөн ямар хөөрхөн дугуй хөлтэй охин бэ гэж би аймар өхөөрдөж намайг аваа. Үгүй яав. Одоо энэ охидуудыг явуулчихаа. Гоё гоё охидууд миний хажууд байхаар би нээрээ үнэн хэрэггүй болчих юм аа. Өнөөдрөөс эхэлж миний охин цаг руу хичээл дахиж орохгүй за юу. Баяртай охидуудаа. За, баяртай охидуудаа. Аа, эднийг харахаар уур хүрээд байхгүй юу тэр харалдаа эдний бэлхүүсийг аав хараач штэ. Эдгээр яг жинхэнэ хөлөн дээр яваад байгаа байхгүй. Би яг юун дээр яваад байгаа аав? Миний охин бол жинхэнэ өвөрмөц хөлөн дээр явж байгаа штэ. Гэтэ одоо би ангиж хөлөө дугуй мугуй мөрийн сарыг гэж хэлж яахгүй. Их тэгээд байхаар эрхтэн эзэндээ гомддог гэсэн ааваа. Тэгэхгүй яах юм миний охин. Үгүй яав. Хөл гэснээс нээрээ дэлхийн од Jennifer Lopez шүү дээ тий. Лопез аймаа нээрээ өгзгөө даатгуулсан байдаг шүү дээ. Тэгэхээр хоёулаа хөлөө даатгуулъя л даа. Ийм дугуй хөл нээрээ хэр баргийн эмэгтэй хүнд олдохгүй шүү аав нээрээ. А хөлөө дааж манай Монгол хүний эд эрхтэн даатгалтын тогтолцоо байхгүй дээ. Юмаа даатгуулсан ч гэсэн дараа нь хэдэн төгрөг олж авах зүгээр ядаргаа болох юм. Надад л очиод даатгуулж л даа миний охин бол. Тийм шүү дээ. Нээрээ сая би бодлоо таныг өвөрмөц гэсэн чинь одоогоос хоёулаа гоо сайхан их гоё тийм царайлаг марайлгаар газар авахгүйгээс хойш хоёулаа энэ өвөрмөц төрхөө барьж явах урагшлуул яадгийг аа? Яа гэсэн үг? Дэлхийд нөгөө нэг ингэдэг байхгүй яа. Ким Кардашны гэр бүл гэдэг байхгүй юу? Кардашин эгчийнхэн. Тэгээ Кардашны гэр бүл гээд айгүй гоё бие хаатай аймар гоё царайтай эгч нар байдаг байхгүй юу? Тэр шиг хоёулаа дэлхийд энэ өвөрмөц царайгаараа Сөрдөшний гэр бүл гэж гарах юм даа. Тийм үстэй. Аймар өвөрмөц царайтай хүмүүс цуглуулчаад Сөрдөшний гэр бүл яа. Яагаад болохгүй гэж бас эвгүй өвөр царайтай хүмүүс сууна юм нэрээ. Тийм шүү дээ. Хамгийн гайгүй царайтай би гэж тоочтой чи. Тэгээд миний охин Холливуудын гудамаар алхах. Яа, би өстө Холливуудын гудмаараас өвөрмөцөө барьж дийлэхгүй алхаа. Яа. Аав нь хажууд нь баялаан барьж дийлэхгүй алхаа. Тэгээд хоёулаа дийлчихээр зүгээр ганганаа барьж дийлэхгүй алхаа. Айгүй гоё яа, тийм ээ. Яа, өстө гоё нэр сөрдөөшний гэр бүл гээд. Хүй. Одоо нэр аав сөрдөөшний гэр бүл гэснээс нэг баахан одоо ямар нь мэдэгдэхгүй баахан царай төстэй нэг залуучууд байна дээр ирэх байх шүү. Юу гэсэн үг юм бэ? Би тэд нар дундаас найз залуугаа сонгох гэж байгаа маа. Юу гэсэн үг юм? Яг тэр манай цугладаг үлээ тэр болов да. Би ард аав ийдэг шүү дээ, нөгөө нэг үнсгэн чинь нөгөө нэг шатны уруу гүйж явж байгаад өрөөс дүүфлээ унагаадаг шүү дээ, тий. Тэнгүүт нөгөө ханхүү олж аваад тэгэл ханхүү ингээд хүн болгонд өмсгөж үзээл дүүфлийг өмсгөж үзээл хүмүүс таарахгүй байж байгаад хамгийн сүүлд үнсэлж нь таарад тэгэл ханхүү тэр хоёр бие биендээ хайртай болоод гоё аз жаргалтай амьдардаг шүү дээ. Би бас тэгэх юм болов гэж бодоод намайг хайж ирэх юм болов гэж бодоод Улаанбаатар хотоор баахан өрөөс дүүфлүүдээ тараагаа шидсэн байгаа шүү. Одоо тэд нар чи олцсон ингээд хүн болгонд өмсгөөд явж байгаа шүү дээ. Өмсгөөд, өмсгөөд, өмсгөөд таарахгүй өмсгөөд өмсгөөд яаж таарах юм чи хэрийн амьтны чинь 41 2 альбаар таарахгүй шүү дээ. Таарсан ба ботын шкафаар дүүрэн өрөөс дүүфэл байсан. Тийм. Тэгээд явж явж байгаа хамгийн сүүлд над дээр ирээд би ингээд хөлөө тэр дүүфэл рүү ингээд хийсэн паш гэж таараад. Тэгээд би найз залуугаа сонгоо. Гэхдээ би сайн. Гэхдээ би ганцхан дүүфлээр сонгохгүй. Бас би хаагаа хэр зэрэг хөгжүүлсэн бэ тэрийг бас харна. Нэр эрэгтэй хүмүүс би хаагаа хөгжүүлмээр юм лээ аваа. Өчигдөр манай сургуулийн үдшилтгэн дээр нэг залуу нэг банд намайг ингээд уриалж бүжиглэхээр би тэгээд ишгэ ашиг бүжиглэхгүй гэсэн баян уриад харна. Сүүлийн уянгийн бүжиг гэхээр 3 минутад бүжиглэхгүй юу. Тэгээд бүжиглэхээр нөгөө залуутай чи ингээд талбайн гол дээр мөрөн дээр нь гараа тавиад гэсэн чи мөр байдаггүй. Чи мөр байхгүй мөр улаан шувтан юм аа чаавас шувтан юм. Мөргүй. Тэгэл мөрөн дээр нь гараа тавьж байхаар гулгаад ташаан дээр нь оччих юм. Мөрөн дээр нь тавихаар гулгаад ташаа гулгаад ташаа. Тэгээд сүүлдээ миний гар бүр явсаар байгаа шагаан дээр нь оччих шүү дээ. Сүүлдээ бүр барьж бүжиглэх юм олдохгүй хүзүүнээс гогдож бүжиглэсэн шүү дээ. Йоо. Бас би хаагаа хөгжүүлмээр юм дээ эрэгтэй хүн. Өш миний охин бүжиг гэснээс өнөөдөр бүжгийн хичээлтэй үстэй. Хүү бүжгийн багш яасан бэ аваа? Одоо ингэж явчих та да. За ашгүй. Би одоо бүжиглж бас би хаагаа хөгжүүлэх бол. Хоо багш маань ирж байна. Аа яг л. Ой! Багшаа яг амьсгалаа доноо. Зүгээр багшаа. Хоёр хөдөлгөөн хийгээд 20 амьсгалах юм бол. Йой. Ерөөсөө нэг багш нэг 2 3 хөдөлгөөн хийгээд амьсгалчих юм аа. Багш одоо тэгэхдээ арай сүртэй. Хийж байгаа хөдөлгөөн нь аягүй жижиг шүү дээ. Зүгээр хөлийн хөдөлгөөн хийж байгаа биш. Царай зүгээр тэр аяар нэг юм болоод зүгээр аймар хөдөлгөөн хийж байгаа. Царайг шалгаруулдаг байсан бол альдын цэнгэнд явах хэрэгтэй багш байна. Тийм шүү. Ерөөсөө хамгийн гол нь царай шүү дээ. Аа. Тий. За багш хоёулаа хөдөлгөөн нэг давтах уу? За тэгээ. Багшийнхаа заасан хөдөлгөөнийг мартаагүй. Мартаагүй. За нэг бэлдээд үзье. За. 3 и раз два ча ча ча. Раз два ча ча ча. Раз, два, ча ча ча. Гол нь царай гэдэг юм аа манай багш угаасаа. Байгальдаа сурсан байгаа шүү миний охин. Сурч байгаа үстэй аа. Багшаа зүгээр ус уух уу яг уу жуус уух уу ямар вэ? Үгүй. Йой. Тэгээ багшаа би бас гомдолтой байна. Хоёулаа бүхэл бүтэн нэг сар бүжгийн хичээлд орж байгаа гэж раз бам чичиж байгаас өөр юу ч заасангүй шүү дээ та. Шинэ хөдөлгөөн сурмаар биш дээ би одоо. Үгүй яг багш нь шинэ хөдөлгөөн зааж болж л байна л даа. Тэгэхдээ өмнө нь заасан энэ хөдөлгөөнийхөө төлбөр тооцоо мөнгө төгрөг авчмаар биш дээ. Ой, за уучлаарай. Аав төлбөрийг нэгээгүйсэн байна. Айдуу та данс өгөөд төлөө өгч. 51 33 05 12 76 хаан баг хаан баяр. Ямар ч айхаж байгаагүй шиг юм бэ. Орчлоо өгшөө. Баярлалаа. Дансанд мөнгө орлоо, толгойд хөдөлгөөн орлоо. Оо за. За миний охин хөдөлгөөнөө сайн сурагч. Шинэ хөдөлгөөн. Тий шинэ Сошиал эвлүүлэг 9 дугаар сарын 29-ноос соёлын төв өргөний тайзнаа өдөр бүр. Хүүши. Ингэхэд миний охинд хөх өгзөг гэж юм байна уу? Байдаггүй яадаг. Байдгийн бол тэрийг биедээ авч явж байгаа чи. Юу гэсэн үг юм бэ ааваа? Би одоо тэр чинь хаашаа шкафд хадгалаад байгаа юм уу хаашаа? Би одоо юу вэ? Урагшаа хойшоо хаашаа харж байгаа нь мэдэгдэхгүй хүн яваад байгаа юм уу? Мэдэгдэж байна миний хүн үсээр мэдэгдэж юм. Та нар бас эмэгтэй хүнийг ингэж хэлж болохгүй. Сөртөө шүү миний охин. Өвөрмөц царай гараад дэлхийд гарна шүү дээ. За тийм ээ тий. За уучлаарай багш дэмий юм ярьчлаа. Хөдөлгөөнөө заах уу? Оо тэгээ багш. За. Одоо багшийнх нь заах гэж байгаа шинэ хөдөлгөөний нэрийг байна шүү дээ. Зээрэнцэг модерн гэдэг хөдөлгөөн. Урд нь нэг газар сонсч байсан юм байх юм. Тий, сонсч ирсэн байхаа. За тэгэхээр ингэнэ гараа эчээрээ барьлаа. Нэг хөөрхөн юм барьж байгаа юм шиг барьлаа. Цаашаа эргэлээ. И. 1 2 3 шидлээ. Эндээ барьлаа эргэлээ. 1 2 3 шидлээ. Тэгээ хойноос тараад орилно. Аа! Гарнаас чи нэг юм гараад тийшээ нисэж ийн гэж ойлгох заа юу. Тэгээ тэнд очоод газар унаад 3 ойж ийн гэж хар. 1 2 3 дуусаа. За. Тэгээд болоо. Ингээд болоо. Миний охин бүжгээ бэлтжээ. За. Багшаа уучлаарай, энэ нэг танд спорт авцаа юм болоо явчлаа. Олимп дээр ч харж байсан юм шиг. Аа тий. Энэ бол нөгөө зээлзэх шидэлтийн спортын хөдөлгөөнтэй адилхан харагдчихаж магадгүй. Гэхдээ Олцолаа. 1 2 3 болоо. Сурталсан уу миний охин? Сурцсан асуудалгүй. Энэ чинь гол тэр орилолтонд л байгаа байхгүй юу? Ориллоо, олж харлаа. 1 2 3 болоо. Йоо. Гайхалтай сурталчилж байгаа шүү. Юу заагаад өгчвөө? Яасан бэ багшаа? Миний охин чи наад орилолтоо багшийнхаа хажууд битгий хийж байгаарай заа юу? Яаж? Багш нь зүрхний инфаркт өгөх гэж шүү дээ. Яана уучлаарай. Юу л да. Саяны хөдөлгөөн нөгөө зээлзэх шидэлтийн спортын хөдөлгөөнтэй адилхан харагдчих магадгүй. Ер нь урлаг спорт хоёр чинь адил төстэй талууд олон байдгийн. Байнгын бэлтгэл сургуульд өндөр сахилга баттай байж хоёулаа амжилт гаргадаг шүү дээ. Ойлголоо. Миний охин сонсоо биз? Байнгын бэлтгэл сургуульд хийж шүү. Одоо багш нь явъя да. Уучлаарай багшаа, та түр зуур миний охин нөгөө сургууль дээр зохиосон тэмцээнийхээ талаар багштай хэлээд урлагийн хүн байна. Энэ чинь бас хамт шүүглэх юм биз дээ. Хүй. Аа? Нээрээ тийм биш дээ аваа. Ямар ухаантай юм бэ? Хүй багшаа. Уучлаарай, би танаас нэг юм гуйх гэсэн юм аа. Энэ бол жич шүү гэхдээ би нэг удахгүй Golden State Warriors одоо энэ Cleveland энэ хоёрын тэр аваргын төлөө тоглох гээд байгаа юм шиг байна л да. Би тэгээд тэр хоёрын цувралын тоглолтыг ингээд очиж үзэх юм уу гэж бодоод очиж үзэхдээ бас ганцаараа явмааргүй. Тэнд чинь ингээд юм үзэж байгаа хүмүүс чинь ингээд гоё дэлхийн олон болоотой хамт явдаг байхгүй юу? Хүй хүй хүй. Аа. Чи ч одоо яагаад хамаг юм оролдоод байгаа юм бэ? Уучлаарай, манай охины бүр багын рефлекс байгаа юм аа. Юм ярихдаа ингэж юм оролддог. Аа. Өөрийн мэдэхгүйгээ ярьж байгаа хүнийхээ юм хувцас хунарыг засч масаад ингээд оролдоод идэх байхгүй юу? Тэгээ ой ой яа. Биш дээ яа. Тэгээ багшаа, би тийшээ явахдаа яаж ганцаараа явах вэ? Хааштай намайг дэлхийн од дагаж явах вэ? Ёо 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 ёо. Оо уучлаарай. Чи яаж энэ аяж чавхдаа аячих юм аа? Яаж байгаа юм бэ? Одоо энэ чинь нэг юм улаан зураас гарчиж байгаа шүү дээ. Яаж байгаа юм бэ миний охин? Энэ нь улаан зураас гарчлаа шүү дээ. Адилхан болгоо яа. Ёо! Одоо хоёр яг ингэж гоё болчих юм шиг. Та нар чи одоо галзуу юм хаашаа юм бэ? Та нарын ургийн овог чи галзуугийнх нь үгүй юу? Сөрөлөө шиг болсон багшаа. Тэгээ багшаа, би нөгөө нэг ангийнхаа хүүгүүдийн дунд дэлхийн одыг хэн сайн дуурайх вэ гэж тэмцээн зохиосон байхгүй юу? Тэгээ одоо манад ирэхийн тэд нар та надтай хамт суугаад бас бүжгийн хүн байна, урлагийн хүн байна шүүлцээд өгөөч багшаа. Аа, шүүгээд үг гээд үү? Шүүж болно. Тэгэхдээ шүүлт хийхэд чинь тусдаа хүн хаяштай ш. Асуудалгүй багшаа, төлбөр тооцоог нь хийчихье. Та дансаа өгөөч. 51 33 05 12 76 хаан баг гам баяр. Орчлоо. Шүүя. За тэгвэл багшаа сууж. Аава хэн хэн ирж байна манай ангиас? Ингэсэн байгаа. Хамгийн түрүүнд Бата орж ирнэ гэсэн. Манай Пел Бата. Хэрүүл хийж байгаа орж ирнэ гэсэн. За. Манай Бата өстой гайхамшигтай Пел шүү дээ. Үгүй энэ Бата яг хаана байгаа бэ? Энэ дөрвийн нэг нь охоо миний. Ямар гоё бүжиг юм бэ? За, болооч могой чуулган шиг ямар эвгүй юм байна. Аймар гоё үзүүлбэр байгаа. Ой, Бата, ой. Ой, хүй, хүй. Аа. Хүй, аава. Ой, эзэн тэнгэр минь ичээч. Болооч ямар ичгүй юм бэ? Яана нөгөө чуулган руу ч орлоо шүү дээ. Үгүй багш минь хүй. За болио. За боли. За миний охин. Эднийг аваа явъя. Аль Батаагүй. Дуучин хэрэггүй миний бүжигчдийг аваа явчих. Юу гэж байгаа юм бэ аава? Аав одоо юу яриад байгаа юм бэ аава? Аав ясаа болж байна чи. Хайраа намайг авч явахгүй юм уу? За тэнэгтэр юм хайр байж шиг. Үгүй энэ аав чи сая одоо яаваа? Хувцас нэг юм ирээ алаг. Ийш нэг том ирүүс ингээд гэтэл явчих шиг харагдлаа. За та манай аавыг хэлэхгүй өөрөө ч гэсэн усаасаа гарсан хажим шиг юм явж ах юм. Би өгөн Сүрлэмааг дуудсан бохгүй аав өрөөд ирж байгаа байхгүй. Шүүргүү Сүрлэмаа найсраа шүүргүү шүүргүү гэнэ уучлаарай. Тэрийг тэнийг юм ярьж идэм юм. Сүнсийг хараа шүү. Уусан дээр овоо тавьсан юм шиг. Хээ би овоо байна намайг тойроорой. Овооных нь дандаа олсных нь бидэнд гэх юм уу? За мөнгө овоон дээр. Ой, яна наашаа. Чи нэг жоох маркетинг дээр ажиллаж хараа мулгуу минь. Яаж юм хараа? Чи хайрч шиг. Юу нөхгүй Чи ямар хүн дээр орж ирж байгаа билээ? Тийм болохоор чи охидууд мохидууд чинь ямар хүү байх ёстой билээ? Тэр мэрийгээ бодооч хар дүндүкээ. За ойлголоо дүндүкэн. Чи хэрвээ энэ охидуудгүй байсан бол шууд шалгарна. Та чи охидуудыг харахаар уур Охидууд гарч гарч аяар уулзъя. Аяар тооцоог нь зэ. Могш яриад аяар маяар ч. Багшаа. Энэ манай бүжгийн багш байгаа. Энэ Батагийн үзүүлбэр дээр та санал бодлоо хийдэж. Манай бүжгийн багш Бата миний хүү танд. Үе багш юу хийж байгаа юм бэ? Суугаа. Суугаа багш шүү суугаа. Юуны багш вэ? Хинхээс бүжгийн багш яасан? Үгүй та дээрдхийн багш үстэй. Ээ дээрдгээ тэнгээд рүү ямар муухай урдаа оров вэ? Дээр эдгээр насаараа явлаа амьдрал дээшилсэнгүй тэнгээд рүү ороод 2 сар боллоо амьдрал цуг дээшилж штэ мэдэх. За суугаа суугаа суугаа. За гахаа өгсөөс буруу юм гэж. Хой та юу яриад байгаа юм бэ? Багшаа наашаа. Багшаа тэгтээ өгсдөггүй. Юу яа? Би энэнтэй гараад нэг таван үг солиоцъё заа юу. Та хоёр тэмцээнээ үргэлжлүүлээ шүүж. Ойлголоо. Цаашаа гарч гарч. Наашаа гарч. Аа одоо мөнгийг багдуулсан юм биш үү багш. За өөр хэн бэ? Батушка. Оо манай Батушка. Мэдүүлгээрээ хоёр Батушка ирсэн байна. Ааха. Манай Батушка айгүй гоё бүжиглэдэг шүү дээ. Олон жил бүжиглээ за. Йоо, бас л нөгөө охидуудтай. Хоёр. Хоо. Ой тэр манай зузаа. Аа дүүшээ. Чи заавал урд нь очиж отгоноо татаа яах юм? Газар хаалаа. Ой яана аава. Ой. Ой. Ава. Амар. Ой. Ой юу харчваа? За миний хүү харсан юм аа мартаарай. Яаж яхад ямар муухай олуулаад авчваа би. За ёстой мартаарай миний хүү. Ой. Гүлэнд юм орчихгүй. Йой. Яаж байгаа юм? Чи ярьж байгаа юм. Чам. Ой. Зулаа. Йоо Батушка гэхдээ айгүй гоё байсан Зулаа. За баярлалаа. Та хоёр миний найзууд айгүй гоё байсан. Даанч нөгөө нэг охидуудтай байгаад байгаа байхгүй юу? Энд тэр байхаар тэ онцгүй болчихж байгаа байхгүй юу? Зүгээр. Тэгэхээр яг гоё дүн гарах болоогүй байна. За тийм ээ. Юу ч гэсэн гарч ийн. Найзад дүн хэлэн заяа. Гэхдээ гоё байсан. За гарч ийн. Юу л энэ Зулаа энэ гид гараад ирлээ. Энэ надтай хамааралгүй байхгүй юу? За яг тэр нь яг гарч ийн миний найзууд дүн гарахаар найзад. Найзыгаа аваа явчих. Найз цуг Америк руу. Дүн гарах болоогүй байна Батушка. Гэхдээ Сүрлэмаа найзыгаа аваа явчих. Найзынхаа битгий үндсэн зан гаргуулах гэдэг заяа. Найз нь аягүй хичээсэн шүү дээ. Батушка хичээ үнэн зан хөдөлж байна. Гарах гоё шүү дээ. Найз нь гоё хэлээдээс алхачвал цуг хинг хандаа. Аваа хэлсэн шүү дээ. One two five five. Хөөе миний хүү. За миний хүү. Даврдаггүй байхгүй мусаа юм. За миний хүү ёстой бай. Байглаараа байж болохгүй шүү миний хүү. Гэрт орчихчоод мусаа юм. Миний хүү бай. Үгүй. Ёстой онгон зэрлэгээр битгий байлаа миний хүү. Байглаараа байхгүй шүү дээ миний хүү. Чөлөт байхгүй мусаа юм. Өрхөн салхи миний охины сан шүү дээ. Уулын жимс миний охины будаг шүү дээ. Юу вэ? Юу тэр жимс мэмс юм биш таа юу? Би боргоцоо байна. Миний охин аав огон дээр ганцхан поз авчих өөрөө. Зүгээр доош хараад поз нэг авчих юм. Ерөнхий ивээн тэтгэгч Пелеганов их сургууль. Мөрөөдлийн театр үзүүлж байна. Одон залгах нуган хөтөрлөө. Юу вэ? Энэ яагаад хар байдаг билээ? Хаант минь шөнөөр мэндэлсэн бөлгөө. Би ямар өнгөтэй вэ? Хүн шиг л өнгөтэй байна. Эвлүүлэг байлгүй дээ. Эвлүүлэг байна аа. Тийм байна. Сошиал эвлүүлэг 9 дугаар сарын 29-ноос соёлын төв өргөний тайзнаа өдөр бүр. Яа, ямар тэнэг болчихвоо. Аава би сая яасан бэ? Ингээд гүгэжсэн би сая. Кинг Конг горилл юм уу?. Гяс ингээ баглаа зүрээд авахгүй яасан аав. Чам руу ойртохоор би зодуулан мэдж байгаа үстэй чи. Яана. Гулгаагаа мэдүүлчихлээ. Уучлаарай. Муу ээжигээ санагдуулаад нэр алах чинь энэ огч. Тэрийг хийгээд тахтай яах юм? За би тэгэхдээ дандаа ийм хүн биш шүү. За яа манайхаа. Би уг нь айгүй гоё. За өөрийнхөө байна. За оруулах уу миний охин дараагийн. За дараагийнх нь. Шагаан ирсэн байгаа шүү. Оо Шагаа лавгаа хоёр нөгөө нэг Snoop Dogg BC баян хоёр болсон. Hangover, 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 Энэ гоймшгүй тийм It's over. It ain't over. I try to make it back a memory over and over. Hangover, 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 over, over. Party's over. It ain't over. And I'm fantasy. Me game over. Чиний бид нэр Hangover. Бүлгэлтэй шиг байлаа. Чи бүлүү дээр ямар аймар үлдэлтэй байж байгаа. Чанга юм бол оргиогоо хайчихсан үү? Тэгсэн. Я миний эдрийг ерөөсөө эдрийг аваа явчаа. Зүгээр юм байна. Бүжигчдийг хайж байгаа юм байна миний охин. Өчтэй аав. Урлагчтай миний охин аавнаас залуулаг бас сэтгүүтэй хүн чи бас мэд. Яа чи юм арай дээ. За чи нэг гоё байсан шагаа. DC бай миний найз Snoop Dogg. Тэ гоё байсан. Даанч тэр октод чи илүү байгаа байхгүй юу? Октод уу? За октодыг гаргах чи. Та нар тэнцэхгүй гинэ, тэнцэхгүй гэж. За баяртай. Хөө. Гараарай. Гарах гэж гарах гэж чи өөрөө хамт зай мэдээ. Би гарах гэж хэлээгүй. Энэ хар нэг хэрэггүй. Явж хар тамхи татаа ерөөс хэрэггүй. Шагаа чи айгүй гоё байсан. Яагаад тэнд ингээд Холливудын гулбар хоёр Аз хүн алхаж болохгүй гэж тийм. Аваа ангийнхныгаа бүгдэнд бол манайх нэг. Би одоо бүгдэнд нэг хэлнэ. За бүгдээрээ Би авч миний миний хөрөнгө солиоч юм. Өөрийгөө ингэж оруулах байгаа юм. Ясаа аваа. Ясаа ханиа. Йоо, яаж яа. За. За За. Батаа минь аяар байж зүгээр чи зүгээр. За найзуудаа би Golden State Warriors плей-офф цувралын тоглолтыг үзэхдээ Америкт авч явах хүнээ олчлоо. Энэ хүн болвол Дахиад байгаагүй. Гадаа хүн хүлээгүй шүү дээ. Хэн бэ? Хэн бэ? О, Бруно Марс. Ямар гоё юм бэ? Нэг ч охин байхгүй юм даа. Яа. Гоё. Яа, ямар гоё юм бэ? Хөөе. Чи хэн бэ? Бруно Марс. Юу гэнэ? Нурууны баас гэнэ. Нүүрний баас гэдэг юм шүү. Биш ээ, мангаруудаа. Бруно Марс. Тэрийг тод хийж. Чи айгүй болсон. Чи яг Бруно Марс. Би чамтай Америкт хамт явмаар байна. Тэгсэн чи явна шүү. Чамайг авч явбал бусдаа биш шүү. Ав, ачаа бараагаа би Бруно Марсыг сонглоо. Би яваа. Биш ээ. Яваад яваа. Одоо сонгогчтой хайлаа шагаа гар. Бүгдээр ийшээ гараад. Ээ, сая яг намайг сонгож ирсэн шүү дээ. Чи одоо газрын хаанаас гарч ирсэн газрын бид залуу байна. Гар гайч. За. За за баг удаа юм шиг. Яа. Ээ, чи жас нэрээ. Чи нэрээ. Аа, нэрээ. Стай. Орхисон ихээр хичээлээ. Би нэр дуутай эрхий бидний өмгөөлөг зоддоггүй л дээ. Яг ба чамтай би дараа таарна заяа. Таараа чи надад алаад штэ. Үгээд байгаа тий. Нэг л харц дээр би чамайг. За яг чамтай би дараа хаана албан чамтай уулзах. Мэдэхгүй л байна. Шагаа. Би дугаараа Тийм сонсоод байгаа юм бах та. Хайраа. Хэн бэ юу вэ? Хаа вэ? Би байна. Хүү. Үгүй отгоо юу? Тийм ээ. Хүү. Чи ямар мундаг хувирсан юм бэ хайраа? Гоё байгаа За тийм байгаа сайн дагдаг харсан дуу одоо харсан царай байгаа юм байна. Миний хайр чи ингээ харсан Бруно мор би малгайгаа авчих юм бол ингээд би солонгос киноны хажуу шиг юм болчих. Тий. Америкт очих юм бол цорилмаатай заяа усанд орж болохгүй, бассейнд орж болохгүй. Айгүй баригдана шүү дээ. Ойлгосон арай. Чи надад мундаг байна. Ямар гоё ховроо. Хой! Вау! Вау! Юу вэ? Хоёр эрэгтэй хүн үнсэлцэхийг харлаа аав дөнгөж сая. Вау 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 вэ? Шагаа энэ дүүрний хоолтой чи. Унтаараа тийшээ яв одоо. За бата чи одоо болоо штэ адуу байгаа ш босоогоор унтчих юм даа. Унтдаг энэ юу чи бас нэг заримдаа бас хэрэг болдгоо юм байна. За би гадаа гарч унтлаа. За би гадаа байж байна. Юу болоод байгаа бэ? Шагаа. Хайраагаа явчихлаа. Миний охин энэ чи хүнштэй юм байна. Хүнштэй, хүнштэй, хүнштэй. Ану витний юм. Ижил, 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 ижил хүнштэй. Аа, үгүй би эмэгтэй. Оо бүр гендер биш миний охин. Гендер, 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 гендер. Ямар Транс, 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 транс. Үгүй дээ. Үгүй би хараа ийм ээ. Чи бүр boy юм байна миний охин boy, boy, boy. Ямар Lady boy, lady, lady, lady. Үгүй уучлаарай. За би чи бас ганцхан асуулт асууя за юу. Чи миний асуултанд тийм үгүй гэж хариулна за юу. Чи ижил хүйстэн гэдгээ хэн нэгэн хүнд хэлсэн үү? Үгүй. Хэлээгүй маань миний охин. Үгүй тий. А хэлсэн байна миний охин. Үгүй ямар аймар тэнэг юм бэ хариулт нь яг адилхан юм биш надад чинь. Яаж ч хариулт ижил хүйстэн болчиход байгаа юм. Ямар балай. Угаасаа ижил хүйстэн хүнээс асуудаг асуулт за юу. Үгүй би ижил хүйстэн биш ээ. Арайч дээ. Очиж очиж миний сонгосон хүн. Би Отгоо байж тээ хүүе. Сайн уу миний? Үгүй чи ямар адилхан болдго юм бэ? Үу ямар гоё юм бэ нэ програм. Хөөе миний охин чи арай цөөнх юм биш үү? Юуны? Бэлгийн Эцэг тэнгэрийн минь жоохон ярих юм а бодооч. Яа, юу лаг хөөрдгийг. Гоё. Аваа. Эмэгтэй юм уу? Эмэгтэй хамгийн сайн найз маань. Эмэгтэй. Аа. Хүй отгоо гэх хэврээ давхарна. Чи миний найз. Үгүй отгоо гэхдээ чи явдгаараа явна за юу. Чамайг явахаар санаад хэцүүдэндээ. Үгүй ингээл да. Ааваа ямар асуудал юм уу? Ангийнхныгаа бүгдийг Америк руу аваад явчих та. Тэр Анхнаасаа би тэгж хэлсэн шүү дээ. Бүгдийг аваад. Тэгвэл ангиараа явна за юу. Ааваа та онцлог буудалд шууд дахиад дараа. Сайн сууж байгаарай баярлалаа. Баярлалаа ааваа. Миний ганцхан охин. Гөө сайхан эхлүүлээ охиныгоо. Гэхдээ би одоо энэ хоосон гэрт юу хийх вэ? Араас нь тэр бүжигчдийг аваад явахаас.